Өөсөөмөө бодтолготой ярэ. Тийм ээ. За, өрөмдөг өргөе, өрөг сайхан өнгөрүүлж гэнүү та. За, тийм ээ. За, тантай гот нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилж байгаа дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны юм танд төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За, баярлалаа. За, энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж, таны хайрт найз үсгүй, отхон жаргалаас нь танд зориулсан мэдчилгээ илгээсэн байна. За, тэгээд хайртаас нэлгээс өмтчилгээг тэндээ дамжуулж өгье. Та хүлээ авсан сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө чамдаа энэ хүү сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж, олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас олж мэдэрсэн. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг чамдаа зориулаад хэдэн өх холбоод шүлэг болгоод бичиг гэхээр чамааг минь магтах өгс. Дэндүү цөөдөд болохгүй маа. Энэ амьдралд би чамтайгаа учирсандаа үнэхээр дэндүү өх жаргалтай байдаг шүү. Муухай зан гаргаж, хайраа орлож гомдоож байсан боловчлаарэ чамдаа хязгааргүй хайртай шүү. Төрсө өдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг дуучин баяр цэцгийн дуулсан. Миний хайртын төрсө өдөр гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул хайртайх нь тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Намо хайфо. Цэцгийн тухай дуугаа чамда би дуулна. Надтай учир гэж чимийн нэрсэ. Хаврын ярбай. Цэгэрт дэлгэрэв тэр цагаа. Жаравла зүдэнтэ Чандын холтоос Харидуу хайдууга чанда бидуудна Чамтай очих гэж дээрсэ Бүлэн уруулаас Дурлын гүйг сасох тэр цадаа би Бүхний бартан чамайган зүдэнтэ Thank you.
Ховрхон хөв зөөгээр хорвоод мэдээлсэн хосгүй сайх өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Энэ хорвоод би чамдаа очирсандаа үнэхээр тэнд төгч жаргалтай байдаг шүү. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэдэг. Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа хайрц залуу бат тулгада хайрт усгүй отхон жаргалаас нэдгээс өмтчлгээг дөнгөж цаг үрж дууслаа. Эргэд бат тулгатайгаа олбогдээ байна уу? За тэгэхээр хоёулын нэрээ бичлэг болон үлдэхийн таны өдөр нөхөн өчүүд хайрт тавас хандаж хэлэх хөх байгаа болов. Зяа тэлгүй яхав. Төрийнхөө амьдралд аян хорвогийн хамгийн цаан цахим хүнийг үсэй. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлсэн үргэлж өдөмжтэй байхыг хүсэн өрөө ориг сайхан өнгөрүүлээрэ баяра сайхан тэмдэглээрэ та. Зяа баярлаа баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.